бодсон л да. Ер нь хятадууд яагаад тэр электрон тамхи хорьсон бэ гэхэлэр нөгөө ер нь хятад улс чинь тамхиас нөгөө батлан хамгаалах юм маш их юм төсвөө бүрдүүлдэг. Тэгэхээр нөгөө электрон тамхи ороод ирэхлээр тэр зах зээл нь ер нь хумигдаад байсан учраас электрон тамхиг хорьсон гэж би зүгээр сонсч ирсэн. Тамхины хяналтын хуульдор нэмэлт ойчдоор орох шаардлагатай. Яад бол ялангуяа нөгөө электрон тамхины хэрэглээ ялангуяа залуучууд донд, хүүхдүүд донд маш их болцсон байгаа. Тэгээ энэ хууль хэрэгжснээрээ бол батлагдсанараа бол бас энэ зарим зохицуултууд бол хийгдэн. Ялангуяа электрон тамхиг бол 18 нас хүрсэн хүрээгүй хүүхдүүдэд бол борлуулахгүй, худалдаалахгүй. За мөн нөгөө тамхиг бол худалдаалахыг бол 20. За одоо сургууль цэцэрлэг болон одоо барилга байгууламж дотор бол тамхи татахгүй болно. Харин татвар бас онцгой татвар бас нэмэгдэнэ. Харин яагаад бас 2-3 ингээд хуваагдаад байна гэвэл ер нь бас зарим зүйлүүдийг бол жоохон ажлын хэсэг дээрээ сайжруулах шаардлагатай. Тэгээ бид нар ажлын хэсэг дээрээ өндөр ажиллаж байгаа. Нэгдүгээрт нөгөө татварын хэв хэмжээгтэй тогтоохдоо нөгөө жоохон адилхан бүх тамхиг адилхан тэгш ингээд татвар тогтоохсон нь бол жоохон асуудалтай байна гэж би хувь хүндээ тэгж бодож байгаа. Ер нь ажлын хэсгийн гишүүний хувьд. Яад бол жишээлбэл янжуур тамхи мэдээж бүх тамхиуд бол хортой эрүүл мэндэд. Тэгэхдээ одоо байгаа зохицуулалтаараа болохоор янжуур тамхи бол илүү тамхи одоо татварын илүү нөхцөлтэй байна гэж харагдаж байгаа. Жишээлбэл нөгөө халаадаг тамхинаас татвар ерөөсөө авахар зохицуулагдаагүй лээ. Тэгэхээр бид нар ажлын хэсэг дээр халаадаг тамхинаас бас татвар авах шаардлагатай гэдэг энэ нь бол ерөнхийдөө дэмжигдээд явж байгаа. Тэгтээ бол санал хураалт бол хийгдэг байгаа. За хоёрдугаарт нөгөө шинээр бий болж байгаа никотины пауч гэдэг нь одоо нэг бох байгаа шүү дээ тий. Энд чинь бас нөгөө шинээр бий болсон одоо бүтээгдэхүүн учраас эндээс бас татвар авах нь шаардлагатай гэдэг ажлын хэсгээрээ бас зарим гишүүдийн нэг дэмжээ явж байгаа. За 3 дахь бас нэг юм нь болохоор нөгөө халаадаг тамхи болон одоо электрон тамхины төхөөрөмжөөс нь нөгөө татвар авах гэдэг байгаа байхгүй юу? Одоо тамхинаас нь чаваад тэгээд төхөөрөмжөөс аваа. Тэгэхээр бид нар би бол ер нь бол төхөөрөмжөөс нь авах нь бол зохимжгүй маа. Нэгэнт нь бол никотин одоо тий тамхинаас нь авч байгаа, тамхины бүтээгдэхүүнээс нь авч байгаа юм чинь тамхины бүтээгдэхүүнээс нь л авах нь зүйтэй гэж үзэж байгаа. За гол маргаан нь бол мэдээж тарифа яаж тогтоох вэ? Онцгой татвараа яаж тогтоох вэ? Ер нь бол олон улсын жишг ч юм уу одоо ингээд харахаар янжуур тамхи хамгийн үнэтэйгээр тогтоогоод тэгээ янжуур тамхинасаа болоод нөгөө эрүүл мэндийнхаа бодлогын нийгмийн эрүүл мэндийн бодлого харгалзаад нөгөө хүний биед нэгэнт одоо тамхи татж байгаа юм чинь хүн аль болохоор л эрүүл тамхиг эрүүлч гэжтэй одоо эрүүл мэндэд хамгийн арай бага хортойг татахыг бол эргэлздэг. Тэгэхээр халаадаг тамхи тэгээд электрон тамхины одоо хүнд очруулж байгаа энэ одоо аюул гэх юм уу да тий очруулж байгааг харгалцсан татварыг бол тавих нь зүйтэй юм аа гэж харж байгаа. Мэдээж яг уу янжуур тамхиг бол олон жил судалгаанууд бол үзсэн байгаа шүү дээ. Нөгөө биед бол хортой гэх тий. Жишээлбэл утаатай тэг хими бодис агуулдаг. Нөгөө хоёр нь бол илүү яг уу арай бага одоо нөлөө үзүүлэх юм а гэж үзээд татврын арай бага тогтоох ёстой л гэдэг юм дээр л бид нар хоёр тал хуваагдж байгаа. Тэгээ яагаад хоёр тал хуваагдаад байна гэдэг нь яг мэргэжлийн байгууллага хоёр өөр мэдээллүүд өгөөд те гишүүдийг бас ингээд талцуулаад байгаа юм харагдаж байгаа. Яг бол жишээлбэл эрүүл мэндийн яам зарим одоо мэргэжилтэнгүүд арай өөр мэдээлэл өгөөд те энэ ялгаагүй ямар ч тамхи бол биед хортой байгаа гэд мэдээлэл өгөхөд эрүүл мэндийн яамны одоо шинжээ чинь үгүй одоо халаадаг тамхи тэгээд электрон тамхи хортой боловч яг уу ингээд утаа нарай баг те тэгээд нөгөө хими бодис нарай баг учраас арай л баг
нөлөө үзүүлнэ гэж үзэж байгаа. За бас нэг яг бидний зарчмын зөрүүтэй санал болохоор нөгөө нэгэнт тамхиг нөгөө барилга байгууламжид татахгүй болохоор нөгөө цэгт зөвшөөрсөн цэгт татна тий. Тэгээ зөвшөөрсөн цэгт татна гэхэлэр одоо байгаа утаа тамхитайгаа цуг ингээд байх нь тохиромжгүй маа. Тэгэхээр энийгаа ингээд тусад нь байлгая гэд. Яг бол тэгтээ тэргөө бид нар бол хамгийн гол юм нь болохоор аль болоход иргэдээ одоо тамхинаас гаргахыг гол нь чухал байгаа шүү дээ. Тэгэхээр тамхинаас одоо тамхинаас гарах гэж ярьж байгаа шүү дээ. Юунд манай улс болохоор одоо яг хамгийн хонд одоо электрон тамхи болоо язгуур тамхин дээр хамгийн багаар зардаг улсуудын нэг болчихлоо гэж яриад байгаа шүү дээ. Манай Монголд бол тамхины үе хямдхан. Тийм. Ер нь ингээд бусад орнуудаа яг бусад орно гэж бид нар нөгөө ойр байгаа хөрш орнуудаа л илүү судлах ёстой. Орос, Хятад тэгээд Казахстанаас орж ирж байгаа тамхинуудын ингээ үнийг дундаж үнээр ботход манайх хямдхан байгаа байхгүй. Тэгэхээр бид нар үнэ нэмэх ёстой юу? Нэмэх ёстой. Харин үнэ нэмэхдээ нөгөө аль нэг талд нь давуу тал үүсгэхгүйгээр энийга тэгш нэмэх хэрэгтэй. Тэгш гэхлээрээ адилхан ингээд бүгдээрингийн нэмнэ гэсэн үг биш шүү дээ тий. Нөгөө мэдээж нөгөө халаадаг тамхи бол мэдээж янжуур тамхинаас үнэтэй байна. Электрон тамхи бол бас тэр хоёрын дунд юм үнэдэг штэ. Тэгэл тийм л байна. Тэгэхээр тамхи татдаг хүн өөрөө сонголтоо л юм хийх хэрэгтэй байхгүй юу? Гол нь болохоор бид нар гол асуудал нь юундэ байна гэвэл хүүхдүүд аягүй их татдаг болсон учраас яаж энийг хүүхдүүдийг хүүхэд өсвөр насны хүүхдүүдийг яаж татуулахгүй болох вэ гэдэг дээр л хамгийн их анхаарах хэрэгтэй. Гэхдээ би бас зарим одоо хуулиа сайн ингээд яхахлаар зарим зохицуулт бас энэ хуулийн дээр сайн тусагдаагүй гэж харж байгаа. Яг бид нар бас дахиад сайн харах хэрэгтэй. Электрон тамхи чинь ихэвчлэн нөгөө онлайнаар борлуулагдчихж байгаа. Тэгэхээр нөгөө онлайнаар борлуулах тэрэн дээр ямар нэгэн хяналт энэ төр байхгүй харагдчихж байгаа. Одоо янжуур электрон тамхи бүгд онцгой бараа штэ. Тэ онцгой барааны одоо албан татварыг нэмэх тэгсэрнэ тамхины татварыг огт байхгүй болгоод онцгой албан татвараа хэсгэнэ гэсэн нэг юм байгаа шүү дээ. Энийг ингээд яг ойлгомжтойгоор яг хөө тэр чин ганцхан нөгөө Евразийн одоо бид нар хилцээрд орцсон одоо тэрний хэрэгжээд эхлэх учраас зөвхөн Казахстанд л тэр татвар нь багхгүй болчих гээд байгаа байхгүй. Гэхдээ би засгийн газраас өнөөдөр сангийн яам энэ татварыг нэмэхээр нөгөө оруулж байгаа гэж сонссон. Тэгэхгүй бол нэгэнт янжуур тамхин татвар нь арай бага байгаа. Дээр нь нөгөө нэг Казахстанаас бүр хямдхан тамхи орж ирэх юм боломж гарчвал нөгөө тамхичд гэх юм уу да тий хамгийн хямдхан тамхил татна гэсэн үг байхгүй. Яг бол тэгш байдлыг олохын тулд нэмж байгаа гэж ойлгож болох уу? Яг хоо газрууд бол одоо татвараа төлж байгаа. Казахстанаас татваргүй орж ирэх гэдэг нь шүү дээ. Тэгэхээр ер нь бол Казахстаны юм чинь бол нөгөө дундаас нь орж ирсэн одоо хилцээрийн судлахгүй юу? Тамхины одоо хууль чинь ерөнхийдөө нөгөө тамхин үн нэмлээ гэл нэг хүн ингээд за би өнөөдөр тамхинаас гарна яагаад бол 2 дахин үнэтэй олчлоо гэд гарахгүй штэ. Илүү нөгөө нэг тамхичин хүн яаж нөгөө нэг энэ зуршлаасаа гарах нөгөө ингээд олон сонголтын бий болгох тэгээд тэр сонголтын л бид нэр юу ах хэрэгтэй байхгүй. Тэгвэл нэгэнт татвар нэмэгдээд үнэн нэмэгдэж байгаа бол хямдхан тамхи бас татуулахгүй байхыг хэрэгтэй шүү дээ. Яг бол бид нар бүх хүмүүсийнхаа бас эрүүл мэндэд анхаарах хэрэгтэй. Мэдээж бид нар бол аль болохоор хүмүүс тамхинаас гараасаа л гэж хүсэж байгаа.